Энэ хөвслийг үзэж байгаа бүх хүмүүстээ өдрийн мэндийг хүргэе. Намайг болохоор дэлгэрч лөө хөтэй баясгалан гэдэг. Тэгээ миний 2016 онд 50 улсын 100 зоог сургуульд маркетинг менежментээр суралцахаар ирсэн. Мөн түүнийхээ хажуугаар сагсан бүгд тоглолтын нэг зал байна. За миний 14-5 настайгаас эхэлж сагсан бүгд тоглож эхэлсэн. За тэгээд 100 сургууль гэх юм бол 50-70 сургуулийг төгсөж өсвөр олон олон тэмцээн уралдаанд тоглож явсан. За их сургууль гэх юм бол Монгол улсын сургуульд ороод гавья засварлагч цэвэр бал багшихаа доор Монголын улсын супер лигт эрхсүүд багаас 2 жил тоглосон. Тэгээд 2016 оны өвөл 50 улсад тэтгэлгээр суралцах том боломж олдоод тэгээд нааша ирсэн байгаа. Тэгээд миний влогчлог маань болохоор бусад влогчлогоос жоохон хуйдахтай байж магадгүй. Яагаад вэ гэх юм бол би өөрийнхөө өдөр тутмын амьдралыг харгалзахаас илүүтэйгээр 50 улсын сагсан бүхий хөгжил болон соёл, мөн түүнчлэн тамирчин үний бэлтгэл өөрийнхөө мэддэг чаддаг зүйлийг та бүхэндээ харуулахыг зорьсон байгаа. Тэгээд 50 улс нь өөрөө мэргэжлийн сагсан бөмбөгтэй, сагсан бөмбөг өндөр өгцөн газар учраас олон олон хүүхд залуучуудыг миний бичлэгнээс олон олж харж мэдж аваасай гэж хүсэж байна. За тэгээд энэ хүү YouTube channel нээх болсон хамгийн гол зорилго шатгаан нь болохоор Тайванд анх удаа 3 эсрэг 3 төрлөөр мэрэгжлийн сагсан бөмбөгийн шинэ лиг зохион байгуулагдаж байгаа. Тус лигт та бүхний сайн мэдэх хятадын Миний брэндийн нэрний доор тоглох болсон юм явдал юм аа. Тэгээд тус тэмцээний үед гэх юм бол 6 сараас 11 сарын хооронд үргэлжилнэ. За тэгээд Тайваны мэрэгжлийн 12 баг өрсөлдөн. Тэгээд 16 өөр хотоор алин тоглолт хийж тоглолч явна. Тэгээ ийнхүү та бүхнийг надтай хамт байснаар Тайваны 10 гаруй шилдэг хотоор аялах төдийгүй тамирчин үний амьдралын үе маяг болон бэлтгэл сургуулт тэмцээн уралдааныг та бүхэндээ харуулахыг зорьж байна. Тэгээд одоо ингээд харахад 50 дээрээ дагцны 5 жил болсон байна л да. 5 жил гэдэг бол ер нь маш урт хугацаа. Тэгээд энэ бүх хугацаанд хэцүү ч юм уу шантарх зүйлүүд маш их байсан. Гэхдээ хамгийн гол зорж хүсэж мөрөөд тэмүүлж ирсэн зүйл нь юу вэ гэхээр мэрэгжлийн тамирчин гэдэг нэр хүнд мэрэгжлийн тамирчин гэдэг статустай болохыг хүсэж мөрөөдөж ирсэн. Тэгээд хамгийн гол хүрэхийг харуулахыг хүссэн мессеж нь юу вэ гэхээр Монгол тамирчин тэр дундаа сагсан бөмбөгөөр мэрэгжлийн тамирчин болох бүрэн боломж болцоотой гэдгийг та бүхэндээ өөрийнхөө энэ блог цуврал бичлэгээр харуулахыг хүсэж байна. Сүүлийн жилүүдэд 50 улсад гадаад тоглогч ихсэнтэй холбоотой маш том боломж гарч ирсэн. Тэр нь юу вэ гэхээр хэрвээ чи оюутны лигтээ 3-аас дээш жил тоглосон бол заавал иргэншлээс эхэлж 50-ны супер лигт тоглох албагүй локал плеерс буюу Тайван залуучуудтайгаа хамт драфт өрсөлдөөд мэрэгжлийн лигт нь тоглох бүрэн боломж нэгцээ. Тэгээд ийхүү та бүхнийг миний YouTube чаналтай хамт байснаар 5 эсрэг 5-аар гэсэн мэрэгжлийн тамирчин мэргэжлийн зэрэг тоглох хүртэл маань миний бичлэгүүдтэй хамт байгаарэ гэж хүсэж байна. Хэдүүлээ миний нэг өдрийн амжилттай танилцгаа. Хэрвээ миний бичлэг та бүхэнд таалагдвал subscribe. За бүгдээрээ нөгөөний минь төргий. Одоо цаг 8 цаг болж байна. Тэгээд өнөөдрийн хуваар маань гэхээр одоо гарч кроссинг үгээд түүнийхээ дараагаар шийдэлт тэмдэглэл хийгээд тэгээд оройн бэлтгэл бангалах мөн фитнес бэлтгэл байгаа. Тэгээд одоо төлөө гарч хамтдаа кроссинг үзгээ. Тамирчны хувь талаалтын дасгал гэдэг аягүй чухал. За мөн бэлтгэлийн дараа сунгалтын дасгал гэсэн юм ялгаагүй адилхан.
За тэгээд зүгээр гүйл тэмдэглэл орох гэж байгаа ч гэсэн халаалт хийж байгаа та бүхэн харж байгаа. Тэгээд бэлтгэл гэдэг зүйл нь халаалт болон бэлтгэлийн дараах сонголттойгоо хамт бүгдийг хийж байж яг бэлтгэл болдог байгаа шүү.
За ингээд дөглөний бэлтгэл дуусчаад одоо дотор байрлуугаа алхаад явчихээ. Тэгээд одоо орж бисэн басчаад яв цагаан удаа. Саяны зүгээр ингээд шидэлтийн бэлтгэл хийсний дараа тав дараалж шидсэн шидэлтийн хадлаар тэр яг алдах ирэхгүй таван шидэлтийн бэлтгэл хийсэн шүү дээ. Тэр бэлтгэлийн хадлаар. Тэгээд тэр шидэлт нь ерөнхийдөө ингээд 300-аас 500 шидний дараа хийж шидэж байгаа болохоор ер нь шидэлтэд тодорхой хэмжээний барьцсан байдаг. Тэгээд яг тэр барьцсан дээр яг нэгдүгээр та чиний шидэлтийг хэр шидэж хэр барьсан байна гэдгийг чинь шалгана да. Хоёрдугаар гэх юм бол ер нь сэтгэл зүйтэй холбоотой ер нь тал дараа хэрэгтэй ад хэрэггүй шидэлт болохоор сэтгэл зүйтэй холбоотой ер нь тийм шидэлтүүд байгаа. Одоо юу ихлээ? Одоо болохоор яв зүглэнээ цагаа очиад тэгээд буцаж ирээд жоохон амраад тэгээд орой болохоор фитнес юм бэлтгэл байгаа. Бара то дэрминт. Бара. Гарсаг том. За ингээд өрөөндөө дөнгөсөө орчихэд ичин. Тэгээд одоо цаг 12:40 минут. Тэгээд жоохон унтаж ямарч байгаа. Өдөр сэрээ тэгээд уулзцгаая. За одоо юунд байж байгаа лээ? Одоо болохоор дөнгөс сайн сэрчээд өрөөнийхөө бэлтгэл хийчихээ. Тэг өнөөдөр бэлтгэлээ хийх ёо гайх. Өнөөдрийн хувьд жоохон арай одоо унтчихлаа. Харин нүднээс ч харагдчих. Дөмий сайн сэрлээ. Тэгээд одоо бэлтгэл гарцгаа да. За, фитнесийн тусгалыг хэрхэн яаж хийдэг та бүхэнд одоо харуулъя. Халаалтаа хийгээд, халаалтын зэрэг архивчлан цэжний тусгалаар эхэлдэг байгаа. За, тэгээд 7 хоног 2 удаа фитнесийн тусгал хийдэг. За, тэгээд 2 удаа орохдоо дандаа өөр өөр тусгалууд ингээд хувааж хийдэг байгаа. Тэгээд нэг өдөрт 3 хөлний болчингийн тасгал, за 3 дээдлийн тасгал ингээд нийтдээ 6 тасгалыг хийдэг. Тэгээд нэг тасгалыг хийхдээ дандаа бүгдийн 5 оролтоор хийдэг байгаа. За тэгээд жин тэгээ мөн хитэн тоогоор хийдэг тоотлууд гэх юм бол тэмцэн хэр хоол ойр байгаас шалтгаалаад тэгээ өөрчлөлтөө хийдэг байгаа. Жишээ нь гэх юм бол за тэмцэн хоол байгаа үед за жингийн өнгөнөр за тэгээд тавтамжийн 20-оор хийдэг байгаа. За тэгээд тэмцээн ойрт тусам 15-10 гэж багасгаад жингийн нэмэд явдаг байгаа шүү. За тэгээд намайг ямар тасгал хийдгийг та бүхэнгийн хөгжснээс хараарай.
ингээд фитнесийн тасгал туслаа. Тэгээ фитнесийн тасгал туслахны ардаас заавлаа гүлт альсүлээ өсвөл тасралтын цалууд хийдэг байгаа. Тэгээ ягаад заавал фитнес хийснээр дараа хийдэг вэ гэхээр фитнес хийгээд хөлмөн тодорхой хэмжээд ачаалт аваад ядарсан байдаг. Тэгээд жоохон ачаалт аваад ядарсан байгаа тэрээ хурдны гүлт ч юм уу тасралтын тасгал хийснээр илүү дүнтэй олно гэсэн. Тэгээ өнөөдөр гүлтийн тасгалтай өдөр. Туслаа. Тэгээ цаг одоо 9 цаг 10 минут болчихно. Тэгээд зарим хүмүүсээс гайхчихж магадгүй яагаад жишээ нь өглөөний бэлтгэл багаараа биш гурвалтнаа бэлтгэл хийгээд байгаа юм бэ гэдэг. Яагаад вэ? Манай оюутны лигийн баг маань сахи хөвөл дууссан болохоор жоохон амралтын байдалтай. Тэгээд өдрийн нэг л бэлтгэл хийж байгаа. Тэгээд бид гурван хүнд бичлэгний урд дурдсан хэлсэнчлээ. Мэргэжлийн 3-3 лифтээ болохоор өөртөө хуваараа бэлтгэлээ бацаагаад байж байгаа. Тэгээ өдрийн 2 хийж байгаа. Тэгээд 3-3 үлдсэн гişүүдийн хувьд болохоор дараа 7 хоногоос хамт нэгдээд тэгээд багаараа сар орчим бэлтгэл хийгээд тэгээд тэмцээнд орно. Тэгээд миний өнөөдрийн нэг өдрийн амжилт болон бичлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр эргээд уулзцгаая. Тэгээ хэрвээ миний өнөөдрийн бичлэг таалагдвал subscribe. A few moments later.